Ариун мэнд хэрэг үзэгчдээ эрүүл амьдралын эрүүл мэндийн цаг нэвтрүүлэг эхэлж байна. Үзэгч та бүхэндээ өнөөдөр бас таны гэр бүл хэрэгцээтэй зөвлөгөө өгөхөөр бид студидээ эмч урьж оролцуулж байгаа юм. За тэгэхээр баясгалантай үрс хүүхдийн эмнэлгийн хүүхдийн тэргүүлэх зэрэг эмч клиникийн профессор Бачаргал эмчийг бид бүхэн урьж оролцуулж байгаа юм аа. Тэнд ариун мэндийг хүргэе. За баярлалаа. Та бүхний ажилд амжилт хүсье. Бас ариун мэнд хүргэе. За баярлалаа. Тэгэхээр хоёлаа өнөөдөр амьсгалын замын цочмог халдвар ханиад том уу гэсэн сэдвийн дор ярилцах байгаа. За тун удахгүй бол одоо хүүхдийн үйлрэл эхлэх гэж байна. Ханиад томооны бас үйлрэл эхлэх гэж байна. Тэгэхээр ер нь одоо яг энэ хүү бас ханиад томооноос уурчлан сэргийлэх байдлаараас ямар арга хэмжээ авдаг талаар хоёлаа яриагаа эхлээ зүгээр болоо гэж бодож байна. За амьсгалын замын чичмэг халдвар гэдэг маань бол одоо ханиа том уу тэгээ ард түмний хилцэнснээр бол ханиа шүүхнэ. За энэ эхлэхт хэд хэдэн тийм хүчин зүйл бол нөлөөлөх хүчин зүйл байдаг. За манай оронд бол сэрүүн үйлрэл эхлэхээр зэрэг амьсгалын замын одоо салстууд зочрох тийх хүүтэй агаар салих дээр зочрох. За нөгөө талаасаа бол хүүтэн төсвөртэй вирусын одоо юу ихсээд үржилэхсээд ирэхэр зэрэг вирусын халдвар ус ихсэж ирсэнтэй холбоотойгоор амьсгалын зөвөн цочго халдвар бол үүсдэг. Тэгээ энэ дүүл ихэвчлэн 0-5 хүртэлх насны хүүхдүүд илүү их өртдөг. Тэгээ энэ шалтгаан нь бол одоо хүүхдийн нэг амьсгалын замын бүтц, эрэгтний бүтц, салстын эмзэгшил одоо нөлөөлөх хүчин зүйлүүд бас их байна. Одоо сүүлийн үед хүүхдийн амьсгалын замын өвчлөл хийх байгаа вэ? Хийх эцэгчүүдээс хандж байна. За ер нь бол амьсгалын замын цочмог халдвар бол бага насны хүүхд тамарсаалт өвчлөл бол ихсэж байгаа. Харьцангуй ихсэж байгаа. За энэнд бас нөлөөлөх хүчин зүйлүүд байна. Ялангуяа хот суурин газар чинь агаарын бохирдол, орчны бохирдол, хүнсний зохисгүй хэрэглэгээ гэдэг ингээтэй хими янз бүрийн харшил сэтгэх хүчин зүйлтэй хүнсний зөвлөд. За амьсгалж байгаа агаар маань хүртэл одоо маш их хортой амьсгалын замын салстыг чочрох хүчин зүйлүүдтэй агуулмжтай болцтой холбоотой. Одоо амьсгалын замын халдвар бол тоогоороо ихсэж байна, татамж нь ч бас ихсэж байна. Ер нь бол судалгаагаар 0-5 хүртэлх насны хүүхдэд амьсгалын замын чичмэг халдвар жилдээ доотлол нь бол 3-аас дээд нь 12 удаа өвчлөдөг гэж судалсан. Судалгаанд бол байдаг, судалсан байдаг. Гэтэл одоо ажиглаад байхад ингээд амьдрал дээр бол ер нь нэг хүүхэд бол хамгийн доотлол нь бараг 7-8. За тэгээд дээшээг бол жоохон бие султаа, тархлаа султаа хүүхдүүд бол бараг жилийн дөрөв үйлрэлт өвчлж байгаа байдал харагдаад байна л да. Тэгэхээр ер нь одоо орчны бохирдол бол бага насны хүүхдэд яг ханиад том бодсоход бол гол нөлөөлж байгаа хүчин зүйл гэж үзэж байгаа зү үү тийм. Тийм зөв. Нэг за нөгөө талаасаа бол хүүхдийн бас үндсэн дархлалын системийн одоо дархлалын системийн бас өөрчлөлтүүд байна тийм. Дархлал сулрах гэж хэлдэг. За тэрийг сулруулах шалтгаанууд бас байна. Хоол хүнс хэрэглээний бүх юмнууд байна. Нөгөө талаасаа хүүхдийн нөгөө дасан цогцох чадвар гэж юм бол бид нар ерөөсөө ялангуяа хот зурган газар дөрөв хааны дунд л нөгөө хүүхд маань ерөөсөө байгаад байдаг. Тэгэл гинт гадаа нэг агаарт гарна. Гэтэл нэг амьсгалын замын салсад маань жочрол ерөөсөө наар ус агаар ялуу юмдаа бол дасан цогцоог дасан цогцох чадварыг бол их сул байгаа харагддаг. Ер нь одоо яг ханиад томооны шинж тэмдэг гэдэг юм уу те яг яаж илэрдэг бэ? Одоо зарим одоо яг саяны одоо өнгөрсөн 100 гэхэд бол одоо гидс гүйлгдэгч гэдэг юм уу те хүүхдээс гидснээ одоо өвч гидс өвддөг ханиад байна гэж ам дамжин бас эцэг эхчүүд ярьдаг л да те. Тэгээд манагч одоо жилийн дөрөв уйлралтай. Уйлрал болгоны тэр агаарын температур, тэгээд салхины хөвч, тэгэл тоосшир энэ нөлөөлөл бол бас нөлөөлнө. Гэхдээ одоо өвч ус гихчүүд дотор ялангуяа ханиад томоог үл эхлээд бол вирус одоо 200 гаруй төрлийн хүрээний вирус ба штэ. Энэ вирусүүд дотор ч өвлийн хүүтэн төсвөртэй, хүүтэн юм төсвөртэй, халуун төсвөртэй ч гэдэг юм уу. Тэр үржих одоо бий болох нөхцөл нь үл энэ уйлралуудад бас цохимж тэр байдлаас ашилтгалаа. Зуны уйлралд бол халууны юунд төсвөртэй вирусын үсэлтэд чацгатай ханиад байдаг. За өвөл болохоор хүүтний тэгээ хүүтэн төсвөртэй вирусээр үсгэгдсэн одоо ихэвчлэн хатгаа хоолойны дээд үрсэл, хоолой залгуурын одоо бүх дээд замын дунд замын тэг амьсгалын замын дээд дунд замын эргэтнүүдийг хамарсан юмнууд үсгдэг томоогийн одоо вирусууд их илүү үрчдэг. Өвчлөх чанар нь өндөр байдаг. Энтэй холбоотой бол за тэгээд хэдийд одоо ямар вирус за тэрэн дээр одоо ямар орчин тэргүүд
амьдарч байгаа эцэг гэхийн асаргаа суулгаатай холбоотой хүүхдэд илэрх эмнэлсэн шинжүүд нь бол бас янз янз бий. Гэхдээ түгээмэл илэрдэг шинжүүд нь болохоор хамгийн нэгдүгт нус гойж бол хамар бүтүүрэл ингээл эхэлж байгаа штэ. Угаасаа хамар маань өөр амьсгалын дээд замын үүд эрхтэн ер нь одоо тоос тоосонцор нян вирус хамгийн дөрөнд л одоо хамрын салстар төрүүлэл орж идэг. Тэгэхдээ л хамар маань өөрөө бас юу уучраас хамгаалах салстын шүүрлээ ялгаруулж тэр орж ирсэн тоос ширөнийн вирусыг гадагшлуулахын тулд найтах гэл ингээл эхэлж байгаа штэ. Тэр болгон ч юм бол би организмын өөрөө их итэрхтэн хамгаалах үйлдэлүүд байгаа даа. Нус их гойчж байгаа, найтааж байгаа, битүүрч байгаа тэр салстын хөнгөсөл. Тэгэл цаашаа хоолой залгуурын одоо эргэтнүүд рүү ороод ханиах тэг мөгөрсөн хоолой өрөвсөл бол ханиах, тэгэл уулах, юм залхахд хөндөрлөх гэл ингээл дээд замын эрхтнүүдийн шинж тэмдгүүд илэрдэг. Аа. Одоо ханиадыг сайн эмчилхгүй хүндрүүлэгч гэдэг юм уу те? Хүндрүүлэх юм бол одоо ямар өвчлөлд бас хамаарахдаа явах боломжтой. Тэг хүндрэл нь бол одоо сая миний хэлж байгаа анхны шинж тэмдгүүд биш үү? Ханаа одоо найтаах, нус гойжох. За тэгээд цаашаагаа бол хоолой сөнгөтөх, ханиах гэл ингээл цаашаагаа нэрхтнүүд одоо амьсгалын дээд замаасаа дунд зам гэл өрчж байгаа. Тэг бүр цаашаа хүндэрнэ гэдэг маань бол ер нь бол ханиа техний нэг одоо 3-аас 7 хоногт дотор бол вирусийн сэтэлттэй үүсэж байгаа. За энэ үед нь зөв арга хэмжээ аваад одоо зөв цөкс данхны арга хэмжээнүүд зөв асаргаа суулгаандаар нан гараад эмийн сонголтоо зөв хийгээд ингээд явчих юм бол цаашаа хүндрэх төр хатгаа болох. Ер нь хүндэр ханиадны хүндрэл бол ихэнх тохиолдолд нь бол хатгаа уушгины эдийн болон уушгины гурс гурсанцрын өрөвсөл болоод ингээд амьсгалын доод замын өрөвсөл болоод тэрэн дээрээ нөгөө нянгийн үржих боломж би болоод тэгээ нянгаар хүндрээд хатгаа болох тохиолдлууд бол тэр л хүндрэл болж байгаа. Ер нь эцэг эхчүүд маань одоо ханиадыг одоо босч гэж одоо нөгөө нөх амар ач холбогдол өгдөг штэ тий ханиад үржлээ гэхээр нэг ямар нэг юм аваад өгдөгч гэдэг юм уу тий юм аваад уулгач гэдэг юм уу эсвэл ахуй бас өөртөө хэрэгцээндээ бас нэг зөвлөгөө аваад ч юм уу тий одоо гэрээ аргаар имчилэн ч гэдэг юм уу янз янзын л арга байдаг л да. Тэгэхээр та бас уурчлын сэргийлэх байдлаар манай эцэг эхчүүдэд бас зөвлөгөө өгвөл ханиаднаас яаж уурчлын сэргийлэх боломж байна бас гэрээ нөхцөлд одоо бас яаж имчлэх боломжтой байдгийг зэр талын зөвлөгөө өгвөл. За ер нь бол эцэг эхчүүд ер нь залуу эцэг эхчүүд эмээ өвөнөр юм бодож ах юм бол хүүхдийг заавал одоо өвчлүүлж явах. Өвчлүүлэх за өвчлөж болно тийм ээ. Гэхдээ өвчлсөн ч хөнгөн өвчлөх чадвар одоо хөнгөн өвчлөх боломжтой бол өвчнөөс урдсан сэргийлэх ахын өөрсдийн одоо тэрийг бол маш их сайн анхаарах хэрэгтэй. Тэрэн дээр бол миний хамгийн түрүүнд ярих дуртай бол хүүхдийг нөгөө орчинд нь дасан цогцох чадварыг ингээ хөгжүүлэх. Сайн хөгжүүлэх. За ихтерхийх, бэгнэх, бөөцөөлөх одоо тэр байдал чинь бол орчиндаа дасан цогцох чадвар нь сайн хөгжихгүй болохоор нэг жоох юм болон готл өвчлөх боломжтой болчихж байгаа. За нөгөө талаасаа бол зарим нэг хэсэг чүүд бас нэг за яг ханиад хүчлээ гэдэг нэг найтаачлаа тий хамраас ус гооччлаа ханиачлаа гэсэгэд ингээд өөрөө идэгчих юм шиг бас ингээд яваад байдаг тал байдаг. За ийм юм их хандлагууд байна. А эсвэл нөгөө талаас за ханиа төрлөө шүүгээл ингээд аль ил хүчтэй юмэр нам дараад авъя гэл ингээд буруу эмийн буруу сонголт хийгээд байдаг юм буруу алхмууд гэл хийдгэл тий. Тэгэхээр ханиа томоо уул ингээд би түрүү хэлсэнтэй нэг хүүхдүүл жилдээ ер нь сүүлийн үед бол давтаж давтамжтай өвдөх тоо нь бол олшроод байгаа гэж байгаа. Тэгэхээр энэ тохиолдолд хүүхдийг ерөөсө хүндрүүлэхгүй байхгүй юм. Ханиа том хөрөнгөт нь одоо асаргаа суулган дээрэ сонгож байгаа эмэн дээр их чухал анхаарах хэрэгтэй. Ямар ч байсан хүчтэй тийм одоо антибиотик их хэрэгэлдэг иште манайхан чи тийм нам дараа ирэх болол шууд эмээ санд очиход энэ чинь зааваргүйгээр ч гэдэг юм ханиад нэм авъя гээл. Тэгээд би сангийн хүнээс бас нэг тодорхой хэмжээний зөвлөгөө авал ингээл ерөөс ямар ч эмчийн зөвлөгөөнгүйгээр. А гэтэл ханиад дөнгөж хурж байгаа тохиолдолд бол гэрийн нөхцөлд ханиадыг хөнгөн хэлбрээр одоо эмчилчих аргууд зөндөө байгаа тийм ээ. За хамар битүүрээр нус гойчлоо гээл тэгэхэд ч юм бол хамрыг сайхан угаах чихшүүлэх амьсгалын замын эрхтний үл өрсөл чихшүүлэх тий. За тэн дээр чихшүүлэх зүгээр л буцалсан уусаа. За баг зэргийн давс хийвэл хин хитрхи их битүүрээд ягаад гэвэл баг зэргийн давс соодыг амтагдчих
хүүхдээ хийгээд угааж болно. Тэгэл ер нь 3-4 настай хүүхдээ анханаас нь бол ерөөсө энгийн нөхцөлд ч гэсэн гадуур явж байгаа л ер нь хамраар дүүр ингээл тоос шаравдэд ингээд харшигч тоос тоосон цурууд ихс болцсон байгаад орж ирэнгүүтэл гар дээр нь сайхан ус хийлгээл татуулаал нээлгээл ингээд сургач хэрэгтэй. Тэр хүн бол насан туршдаа ингээл хамраа сайхан цэвэрлээл сурчих юм бол одоо ханиа томооны вирус орж ирэх харшигч янз бүрийн нөлөөнүүд орж ирлээ хамар тамгийн дүрэнд орж ирэхэд биоорганизм өөрөө тэрийг гадагшлуулах гад нуса их тийш шүүрлийн хэмжээгээр ялгарулж байгаа найтаж л байгаа. Тэрэн дээр хүн өөрөө ингэ цэвэрлээ сурчих хэрэгтэй. За нэгдүгээр тамар, хоёрдугаар бүлээн шингийн юмнуудыг уулгаж энэ хоолоо зэлгүүрэх сайхан чих шүүлж за хуурай ханиалгалт эхэлдэг. Ихэвчлэн ер нь бол хуурай ханиалгалт эхлэхдээ тэр ханиалгыг зөөлрүүлдэг бүлээн шинг зөгийн балтайс ү тийм ээ чихэртэй базаргийн чихэртэй баах уу тэгээ өшөө ингийн бас нэг ургамлаар хийсэн зөөлөн одоо юмнууд байдаг да тийм ургамлын гаралтай зөөлөн юмнууд энэрийг уулгаал сайхан халууна хийнэ. Ер нь бол бас нэг дараагийн нэг шинж тэмдэг нь бол за хамар өтөрх носгоо очих ханиах дараагийн нэг шинж хамгийн түрүүнд халуурдаг. За халууралт гэдэг маань өөрөө ерөөсөө бие организмыг бас хамгаалах урвал штэ. Гаднаас орж ирж байгаа вирусны анги цусныхаа одоо халууны төвшин гихсгэж зарим нэг нь бол одоо ялангуяа вирусын ихэнх нь бол халууны үед халуурч байгаа үед элегнэс интерферон гэдэг өөрийн юу ялгар даавар ялгарч ирдэг. Тэр нь бол вирусуудыг устгадаг байхгүй юу. Гэтэл халууралтаас их айдаг. Халуурлаа л гингүүт одоо гарын дарга халуун боруулах юм байвал бас жоохон замбраагүй хэрэглэх төлөвтэй болоо явчдаг. Жишээ нь парацетамол гэдэг чинь уухаар нэг байна, лаагаар нэг байна. Өшөө ханиадны нэг нэг олон янзын терапи лөө тайлхоот одоо өшөө тэгээд мини грип, микса бүлүүд бүх янзын зэмнүүдэд ингээд парацетамол орцсон байдаг. Гэтэл чинь нэр нь л өөр юм чи өөр юм гэсэн ойлголттойгоор парацетамол янзын зэлбэр хэрэглэжээд хүүхд маань эми хордлоготой болчих гээд. За тэгвэл ерөөсө хүүхдийн халууны үйл зүгээр хянхал ёстой. За 5 хүртэлх насны хүүхдийг халуун бол 38.5 гэхэр өндөр халуунд ороо явчихдаг. Тэгэхээр өөрөө сасалгуурахгүй хүүхд талуурч ирнэ гэлтгүүл халуунаа үз. 36.5 л хэвээ халуун, 37 гээд хүүхд талуурч эхэлж байгаа. 37.5 бол жоо нам халуунд ороод 38.5. За энэ үед бол халууныг бууруулах бас гэрийн нөхцөлд хоргүй зүйл аргууд байна. Хөтөн чим байна. Тэмээ бүлээн усны арчилт байна. Зарим нь бол спиртэр арчдаг гэдэг. Гэхдээ халууралт гаднаас харахад одоо энгийн хүмүүст бол улаалттай халууралт, цайралттай халууралт хоёр янз халууралт байгаа. Тэрийг л одоо энгийн хүмүүс хараад мэднэ. Зарим нь ингээд мэд чийтл улаацсан тий, хөл гар нь халуурштал ингээд халуурч идэг. Энэ үед бол хөтөнж ингээд хэрэглээл бүлээн шингийн юм аваад хөтөнж ингээд дуух толгой хэсгэд тавиад бүр хүндэр халуун буухгүй шинжтэй байвал суух цавны том суцууд дээр хүртэл алчуур норгоод жоохон хөргөө тавьчих юм бол маш хурд буудаг. Энэ бол маш одоо юуг хоргүй зүйл арга. А гэтэл зарим хүмүүс нэг цонхийч цайгаад бүр ингээл хөл гар нь хүүтэй оргиол чичрээл тэ гарын бариа түсгэр хүү хүтэн. За ийм үед нөгөө спирт арчилж гэн бүлээн ус. Бүлээн алчуур усаар ингээд арчаад бүх биеийг ялангуяа тэр цонхийч цайсан нөгөө захын суудс нарийсцсан байгаа хэсгэлтэй энд нь ингээд бүлээн жин тавьж болно арчиж болно. Тэгээд захын суудсад өргөсгөх гэх юм бол биеийн дулааны тэнцвэрч ингээд тэгш хуваарлагдаад халан хурдан буудаг. Ийм аргуудыг л манай эцэгчүүд хэрнэ бараг хэрэглэхгүй байгаа байхгүй. Юу гэсэн энийг л хэрэглээд тэр эмийг бид нар халан буруулах эмийг ч гэсэн бид нар юу явах ёстой ч доод наацх нь 6 цаг тэгээ 8 цагийн цатаа хэрэглэж явах ёстой. Гэтэл чин халуун нэг төсөөд 38.5-аас дээш 39 хүрээд бүр 40 хүрч хүрчхэр эзрэг бууж өгөхгүй утдаг. Тэгэхээр зэрэг л буухгүй байх ингээл ойр орхон 30 минутын цатаа юм уу янз янз ийм уулгаал ингээл хөөхтэй. Гэтэл сая миний хэлж байгаа хоёр аргыг хэрэглэх юм бол дорх айгүй хурдан буурна. Тэгээ бүлээн шингийн юм их сайн уулгаад хоргүй зөөл юмнуудыг. Тэгээ хүүхдийн ингээд өвчлсөн ханиа томоотой хүүхдийг ажиглах гол хит хитэн шинжүүд хэтгэлтэй. Хүүхд одоо хүндэрч байна уу? Айгүй юм. За амьсгалын замын цочмог халдвар гэдэг хэр нөгөө одоо дээд сая би хэлсэн хамар, залгуур, хоолоо, мөгөрсөн хоолоо гэдэг. Тэгээ цаашаа уушигны бүтцэнд оролцдог гуурсан хоолоо, гуурсан цэр гэдэг ингээд өрөвсөл цаашаа дамжирдаг байх нь шүү дээ. Тэгээд ирэхэд хатгалгаа болдог. Тэг хүндрэлээ сэргийлэх юм байна. Хүүхдийг халуунгүй, тайван сайхан гэж унтчих үед нь бол амьсгал улширч үгүй юу гэдгийг бол ер нь ингээд хүнд мэдэгдэн. Ингээл хүүхд чинь өөр хөвлөгийгээр амьсгалын хөдөлгөөн мэдэгддэг шүү дээ. Тэрийг тэгэл 1 минутанд ингээ сайхан тоолоод. Тэгээ нас насанд нь бол за 2 хүртэлх сартаа хөвгт бол 60 60-аас дээш
амьсгал нь минутанд байх юм бол энэ амьсгал олширчиж ер нь ханад цаашаа хатгаа болж өндөрч гэж байгаа юм шиг байна гэдэг юг аваад хурдан имж тандах. За 2-оос 1 хүртэлх насны хөвгөлөөр 50 тэгээ 59 дээш. За 1-ээс дээш насны хөвгөлөлт болохоор зэрэг 40 40-оос дээш. Амьсгалж явах юм. За энэ бол ерөөсөө л ингээ эйж нэрийг ямар ч хүн хийж чадах ажил. Хөвгөлөлт хөндөрч байна уу юу гэдэг. За тэгэл бөхшүүлэл айгүй зойртой анилгал энэ төр эхэлж байгаа байдал. Зойр нь нэмэгдээл хоолнтой дургүй болох, биеийн байдал одоо өчигдрийнхээс өглөөнийхөөс жоохон унжгар суул болох байдал. Ийм нүдгэл маш сайн ажиглаа цаг алдалгүй. Зарим нь бол тайвширчдаг шүү дээ. Зогны дөрвөл эмчтэй зүйлцсэн чинь эм бичүүлээ тавцаа одоо гайгүй болчихно гэдэг юм жийтэл хүүхдийн өвчин хүндрэх байдал бол маш их. Хурдан хідэн цаг минутаар цагаар ярихгүй шүү дээ. Минутаар хүртэл яригдана. Тийм тэгэхэр өглөө үзүүлцсэн чинь гайгүй ойлгүй тайвширчвал ер нь болдог байх нь. Тэгэхэр хүүхдийн биеийн байдлыг хянах саяны миний хэлээд байгаа шинж тэмдгүүдийг сайн ажиглах хэрэгтэй. Эцэг эхчүүд манаас эмийн зөв зохистой хэрэглээгүйгээр за тэгээд одоо нөгөө өөртөө хүслээрээ очивол нэ. За нэг ханиадны юм авчий. Одоо манай хүүхэд тэгэж халуураад ингэж халуураад гээл юм аваад хэрэглдэг. За ер нь тэгээд одоо яг энэ эмийн зөв эми зөв зохистой хэрэглээгүйгээс болсон үүсэх бас хор уршигын талаар та бас ярьж өгвөл тээ. За би зүгээр хөнгөнөөс нь эхлэхээрээ ханиаж байна гээл тээ. Манай хүүхэд тариалгаад байна ханиалганы юм авъя гээл тэгж байгаа. Гэтэл тэр ханиалгач нь дотор хэдийн янз очиж шүү дээ. Нэгдүгээр нь ингээ хуура тийм хоол орсгосон хуура анилга гэж болно. Хоёрдугаар нь бөхшүүлэл огсруулал ингээл цэр ялгарх гэдэг юм уу гэтэл ялгархгүй бүр ингээл бөхшүүлдэг ханиалга болж байгаа. Нөгөө талаар ингээл цэр нь энэ хоолон дор нь дуурал цэрний ялгарлт ихссэн тэргээ гаргах гал зайлуулах гал ханиагаад байгаа ханиалгууд. Гэтэл чин энэ ханиалга тус бүрээ харж ажиглж байж ямар үйлдэлтэй эмийг авах. Гэтэл ханиалганы эмнүүд гэдэг чинь тэнд дотор чинь нэгдүгээр цэр сулулдаг, хохолдог эмгэж нэг тустай байж гэн тий. Бөхшүүлж өксрүүлээд байгаа ханиалга маань ихэвчлэн бас жоохон харшлын сдэлттэй байж болдог. Гурсан хоолой, хавганшил ихтэй, агчил ихтэй байдаг учраас агчил тавиулах, хавганшил бууруулах, найрлахтай эмнүүд гэдэг ингээд бас арай өөр юм зөвлөмөр болж байгаа. Аа цэр ихтэй ханиалганд бид нар цэр хохолдог юм өгөөл байвал улмал цэр нэгсэл тэрийгээ зайлуулах гал ханиалга намдаж өгөхгүй үжигшраад байдаг. Тэгэхээр зэрэг ханиалганы юм хүртэл дотроо бас сонголт нь өөр байх байхгүй юу? Тэрэс л манай хүүхд танилгаад байна ханиалганы юм байна өгөнгөд нөгөө аптек хүмүүс маань сэртэ ханиаж байгаа хүүхдэд сэр яадаг ханиалганы юм өгчих жишээнэл юм болно шүү дээ. Тэгэхээр зэн заавал эмчийн заавраа гэсэн үг. За нөгөө талаас энэ халуураад байна ерөөсө манай хүүхд эсвэл хоолоо мал энэ дэлцсэн юм утгаа болох гэж байгаа юм эхлэх хүнд юм болоод байгаа шүү дээ. Антибиотик аваад өгч гээл ингэж антибиотик аваад өгч нам дарын хурдан гээл тийм ээ. Гэтэл антибиотик маань өөрөө нянгийн гаралтай өрөвсөл юмдаа л үлчил нөхөхс вирусын гаралтай тэр ихэвчлэн ер нь ойр орхон тавтамчтай халуурж байгаа өндөр халууралт чинь вирусын халдвар эхний үе 3-аас 5 хоногт дотор бол халууралт чинь илүү байдаг шүү дээ. Тэгэхээр чинь битэр антибиотик өгөөд нэмэр байхгүй. Харин тэр вирусын устгадаг вирусын хорвоо чанарыг сулруулдаг юм ээ бол сонгоч хэрэглэх жишээ нь л байдаг юм. Тэгэхээр энэ дэр чинь заавал эмчд үзүүлээд тийм ээ эмээ бол зөв сонгох нь. Тэгэхээр ханиадны их үед антибиотик хэрэглэж чинь өшөө нөгөө хүүхэд чинь нэг нөгөө вирусын хороос ангадна. Антибиотик чинь хор давхар үйлчлээл хүүхдийн дархлааг сулруулаад, биеийг улам сулруулаад, өвчин дах давх өөрийнх нь чадварыг явуучаад үгүйсгэ хайчиж байгаа. За одоо ч нөгөө бага насны хүүхдүүд айгүйх тийм харшимхай чанар өндөртэй болцсон. Орчныхоо нөгөө харшүүлэгч сэтгэгч хүчин зүйл их болцсон. Ерөөсөө л ер нь л бага насны хүүхдүүд ихэнх нь л харшимхай чанар их өндөртэй. Тэгжээтэл тэр антибиотик чинь ингээл агайгүй сайн гэдэг юм. Эмний харшилтай. Эмний харшилтай болоод эхэлж байгаа. Тэгэхээр ерөөсөө эмний хэрэглэгээ бол альч талдаа маш их сонголт сайтай зөв одоо зөвлөгөөний үүднээс л хэрэглэж байгаа. Зөв шүү дээ. За тэгэхээр хоёлаа сая ярилцаж байхад ярилцлагын дунд манаас та хоргоо төрлийн эм гэж ярилаа л да. Тэгэхээр яг хоргоо төрлийн эм гэдэг одоо яаж мэдэх ёстой байдгийг энэ талаар хоргоо зөөлөн эм те энэ нь бол ихэвчлэн ханиалга намдаах зорилгоор хэрэглэгддэг эмэнүүдийг хэлээд байгаа юм. За гэрийн нөхцөлд бол бид рүү хэлсэн зүгийн балтай сүү одоо зөөлөн бүлээн шингэн юмнууд чинь тэндээ ороо явцдаг. А сүүлийн үед бол манайд ч нэг ханиалга намдах олон төрлийн сиропын чиглэл юмнууд бас их орж ирж байгаа шүү дээ. Тийм. Тэнд дотроос бид нар ч бас эмээ хүүхдүүдэд зөвлөгтэй эцэгчүүд зөвлөгтэй нэлээд сонголтыг хийдэг. Хүүхдэд ийм өхөд анхаарах юм юу байдгүй гэхээр олон гурван одоо би ингээд гурван төрлийн үйлчлэгээ энэ хүүхд төр эмийн үйлчлэгээ авмаар байдаг тийм. Гэтэл гурван төрөл гурван эмийг нэг өрн гэж нэг нэгээр нь гурван удаа өгөж хүүхдийг одоо гашраах уу? Аа нэг өгөлтөөрөө бас тэр эмийн гурван үйлчлэг. Жишээ нь би ханиалга намдаамаар байдаг, зөөлөлмөр байдаг. Нөгөө талдаа жоохон хашил
энэ бас дарчмаар байдаг. А тэгжээтэл бас амт найтайхан баймар байдаг. А тэгээ сүүлийн хүүхдүүд нүг харшил их өндөртэй болсон гэдэгээр сахарын агуулмжгүй юм бас хэрэгтэй байдаг. Ингээд бид нарт ч одоо сонголт айгүй хэрэгтэй болчиход байгаа байхгүй юу? Тэгээ яг энэ сироп амт нь их зүгээр нэгдүгürt би сиропын чиглэлийн юмнууд дотроос чинь зарим юм нь хараад байхад ментал гэдэг гаагийн төрлийн юм агуулсан сиропнууд болохоор бага насны хүүхдүүдэд анайлга их чочроод нүг хүүхдээ анайлганд айгүй ядардаг. Тэгэхээр би ер нь их хөвчлэн ямар юмуудын сонгоод гэдэг нь юу дотроос гэхээр нэгдүгürt гаагийн төрлийн анайлга сдэх юм нь бол баг зэрэг агуулсан сахар агуулаагүй. За тэгээ харшил жоохон намдаачих, ханиалга цэрх ухлаа ханиалга зөвлөлчих ийм юмнуудыг сонгоод байгаа. Тэгээ сүүлийн үед энэ юуны коплет, диакоп. За диакоп нь бол том хөш хүүхдэд гүлхэд хоолой цэлгэр уулалт хүртэл намдаачихар юм шиг байгаа. Коплетиг нь болохоор дандаа ургамлын гаралтай. Тэгээ тэр ургамал дотроо болохоор ханиалга зөвлөлчих цэрх уулж байгаа юм байдгийн билээ. Харшилд арчих юм байдгийн байна. Айхтар гаа агуулаагүй. Зөв байгалийн чихэр нөгөө чихэр ус байдаг болохоор ийм ийм юмнуудыг харж имч зөвлөл бас их зүгээр байдаг. Тэгээ яг надад бас ганц нэг ер нь имч нар чинь бас нэг зөвлөлтөг ганц нэг юм бол одоо сүйд сонголт ихтэй болцсон учраас бас нэг ганц нэг юм сонголтог л доо. Тийм бас бичих дуртай ач гэдэг юм одоо юу гэдэг юм бас хүүхдүүд таарад хүүхдүүдийн хингтэн таарад байгаа юм юмуд байдаг. Тийм. За баярлалаа. Тэгэхээр бас өнөөдөр манай студид ирж амьсгалын замын зочмог халдвар ханад том уу гэж хүчний талаар бас хэрэгцээт мэдээлэл зөвлөгөө өгсөн танд баярлалаа. Ажлаа амжилт хүсье. За тэгэхээр үзэгч та бүхэндээ бас өнөөдөр амьсгалын замын зочмог халдвар ханад том уу өвчлөлийн талаарх зөвлөгөө мэдээлэл та бүхэндээ студидээ имч явж оролцуулж хүргэлээ. Үргэлжлүүлээ та бүхэндээ бас эмний зүв зохистой хэрэглээ болон за тухайлбах юм бол бас хоёр төрлийн диакон буюу коплет хэмээх эмнэлгийн хэрэглээний талаарх мэдээлэл та бүхэндээ үргэлжлэн хүргэх болно. Эрүүл амьдралцгаа эрүүл мэндийн цаг нэвтрүүлэгтээ хамт байгаа та бүхэндээ баярлалаа. Өнөөдөр бид студидээ эмч ярьж зөвлөгөө мэдээллүүдийг та бүхэндээ бас хүргэсээр байгаа лээ. Дараагийн зочин манаас манай студид ирсэн байна. Захур төмөр компани ахлах эмч төлөөлөгч Даваа Цэрэнгүрж оролцож байна. Орой мэнд хүргэе. Орой мэнд хүргэе. За тэгэхээр сүүлийн үед одоо эцэг эхчүүдийн маш их хэрэгжилж байгаа бас ам сайтай байгаа бүтээгдэхүүн болол бас яхаа аргагүй декоп буюу комплект юм байна л да. Тэгэхээр энэ нэмийг бас сонсож байхад 100% байгалийн бүтээгдэхүүний найрлагатай гэж сонсон л да. Тэгэхээр энэ талаар. Аха. За манай Хемлатрагийн мен компани бүтээгдэхүүн байгаа. За Комплект Диакоп гэд. Энэ хоёр бүтээгдэхүүн маань бол 100% ургамлын найрлагатай. За өнөөдөр би та бүхэндээ зориулаад гурван төрлийн ургамлынхан талаар илүү дэлгэрэнгүй ярьж өгье. За Комплект Диакопыг бол ер нь цэртэй болон цэргүү хуурай ханиалганд бол хэрэглэдэг сиропууд байгаа. За бага насны хүүхдүүд бол хэрэглэхэд илүү тохиромжтой бүтээгдэхүүн. Дээрэс нь нэмээ ямар нэгэн сахар агуулаагүй гэдэгээр даваа талтай. За энэ Комплект гэдэг бүтээгдэхүүн маань бол зүгийн балны агууламжтай. За зүгийн бал маань өөрөө бол бас сайн юм амьсгалын замын одоо цочрлыг маш сайн бууруулж өгдөг. Инснэр хүүхдийн нөгөө ойр ойрхон ханиалгаад байгаа зөврийн багасгана. За үүнээс гадна энэ хоёр бүтээгдэхүүнд хоёуланд нь агуулсан огцом сакт өм гэдэг ургамал байгаа. За энэ ургамал бол антигистамин үйлдэлтэй. Өөрөөр хэлбэл харшлын одоо сүүлийн ханиадууд ч нь бол харшилтай бол хавсарч явагдаж болсон шүү дээ. Тэгэхээр бас давхар харшлын эсрэг үйл үзүүлдэг. За мөн адхото васика гэдэг ургамал байгаа. За энэ ургамал бол цэрийг шингэлж хохлох үйлдэл үзүүлдэг. За ингэсэн мөн хажуугаар нь энэ ургамалт маань бол алкалоид гэх биологи өтөкт байц агуулдаг. За энэ байц маань бол уурсан хоолойг тэлж уужим амьсгалах боломжийг бий болгож өгдөг ийм даваа талтай. За бас нэг их онцломоор нэг ургамал гэдэг нь Tenaspora Cortipola гэдэг ургамал байдаг. За энэ ургамал маань бол яг тухайн хүүхдийн ТБ лимфоцит эсийн нэгтгчүүлэх замаар өөрөөс нь интерферон ялгарлтыг дэмждэг юм даваа талтай дархлаа дэмжих үйлдэлтэй юм ургамал бас агуулдаг байгаа. Тэгэхээр ханад томооны үд ямар өвчлөлийг үзүүлдэг юм бала? Одоо яг ярьчихад болоолаас нөгөө хэрэглэхэд эвтэйхэн одоо хүүхдүүд чинь тэр бүрчлэлний гашуун юм хэрэглээд ууж чаддгүй гэх юм уу те. Маш их зовиуртай нөгөө ханад төрсэн байдаг, юм уухаар бас зовиурлаад байдаг. Тэр нь бол сиропны төрлийн гэхээр бас
Тий. Энэ их гоё амттай. Аюу гоё чихэрлэг амттай. За чихэрлэг гэж хэлэнгүүт хүмүүс сахар агуулж байгаа гэж боддог. Үндэ бол ямар нэгэн сахар агуулаагүй. А ковлет дотор бол нөгөө зөгийн бал агуулж байгаа учраас аюу гоё чихэрлэг амтагдан. А диаковд болохоор глицерил глабра буюу чихэр ус агуулсан байдаг. Ингэснээр бас чихэрлэг амтыг нь бол бий болгож өгдөөр бас таав талтай. За тэгээд диакопыг болж өгвөл одоо огт сахар агуулаагүй учраас чихрийн шижинтэй бүх насны хүмүүс хэрэглэх боломжтой байдгаар бас таав талтай юм бүтээгдэхүүн байна. Тэгэхээр ханиад төрсэн үед бол одоо нөгөө нэг курс эмчилгээ гэж бас нэг яригадад байдаг тийм. Тэгэхээр одоо ханиад хөрсцэн байхдаа ч хэрэгжилж болох боломжтой юм байна. Өөр ямар бас даваа тал, өөр ямар бас нөгөө өвчин тас хэрэглэх боломжтой юм байна. За яг ковлет декоп 2 маань түрүүн би нэг ургамлуудыг танилцуулж байгаа хэвчтэй бол яг ханиадны эсрэг ямар үйлдэлтэй гэдэг нь бол харагдж байгаа. Өөрөөр хэлбэл товчлоод хэлэх юм бол цэр ховлох, шингэлэх үйлдэлтэй, за дархлаа дэмжих үйлдэлтэй, хашлын эсрэг үйлдэлтэй гэдэг ийм олон үйлдэл давхар үзүүлж байгаа. Ийм бүтээгдэхүүн байгаа. За хими одоо нөгөө нэг гаралтай эмнүүд биш үү те хими найрлагтай гэх юм уу та. Тим эмнүүдээс бол ялгаа нь одоо яг юунд бэ? Хими нийтлэг аргаар гаргаж авсан эмнүүдийн нэг давай одоо жоохон дутагдталтай тал нь гэх юм бол удаан хугацаар хэрглээд ирэхээр гаш нөлөөнүүд их хилэрдэг. Одоо жишээлбэл бидний өдөр тутмдаа хэрглэдэг хашлын эмнүүд бол удаан хугацаар уугаад эхлэнгүүт ер нь бол нөгөө нойрмлох шинж тэмдгүүд ал илрэх. За зарим хүмүүс дотор мухарах гэх мэт шинж тэмдгүүд илэрдэг бол манай энэ бүтээгдэхүүнүүд бол 100% ургамлын гаралтай учраас ямар нэгэн гааш нөлөө илэрхгүй. Та удаан хугацаар ууж болно. 3 сар хүртэл одоо 3 сараас ч илүү хугацаар бас уух боломжтой гэдэг бас таавал талтай. За тэгэхээр энэ юмны хувьд одоо хэрэглэх заавар, хэрэглэх залт нь ямар байдгийг, ямар зүйлийг хордгийг, ямар зүйлийг бас дэмждэг юм. За ковлет декоп юмыг бол хэрэглэх залт нь маш хялбархан. А ялангуяа их тогтоохт амархан. Хүүхд бол нэг цайны албаар өдөрт 3 удаа, насан туршид 2 цайны албаар өдөрт 3 удаа байна гэсэн үг. За баярлалаа. Студент маань ирч өнөөдөр бас зөвлөгөө өгөөд тэгээ бас нөхөө одоо эцэгчүүд маань бас гол асуудал бол эмийн зөв зохисгүй хэрэглэнээс болоод маш их муу уршигийг бол хүүхдтэй одоо юу бий болгодогч гэдэг юм уу те. Маш одоо сул талууд бол маш их хагаа. Тэгэхээр бас өнөөдөр эцэгчүүд та бүхэндээ зориуллаад амьсгалын замын зочмог халдвар ханиад том өвчний талаарх хэрэгцээт зөвлөгөө мэдээлэл бас ямар юм хэрэглүүл зохистой талаарх мэдээлэл хүргэлээ. Эрүүл амьдрал цаа эрүүл мэндийн цаг нэвтрүүлэгтээ хамт байсан та бүхэндээ баярлалаа. За бас өнөөдөр эсвэл ирсэн зочиндоо бас баярлалаа. Ажил амжилт хүсье. За та хэдийн ажилд ч сайн амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. За нэвтрүүлэгт хамт байсан та бүхэндээ баярлалаа. Үргэлжлүүлээ та бүхэн тийг татлаа зөв хүлээ авч ирсэн нь.